Цаг хугацаа орон зайнаас үл хамааран хаанаас ч хязгаарч холбогдсон сурч хөгжих боломжтой. Хар хорон дижитал бизнес цэник онлайн сургалт. БизнесМН болон хар хорон дижитал компаниас сар бүр зохион байгуулдаг бизнес цэник сургалт вебинар онлайн хэлбэрээр зохион байгуулагдаж байна. Энэ удаагийн бизнес цэник сургалтын зочин багшаар Лектор көүч ноён Отгонбат оролцож удирдлагын тогтолцоондоо стандарт нэвтрүүлье гэсэн сэдвээр вебинар сургалт лекцийг орхуулно. Дэлгэрэнгүй мэдээллийг БизнесМН вебсайтын лекцэнд вебинар болонгаас хүлээмнэ. Хар хорон дижитал бизнес цэник. БизнесМН подкаст. За сайн мэцхан сонсогчдоо БизнесМН подкастад иргэн тавтай морил. За бид энэ удаагийнхаа подкастаараа нэлийн чухал сэдвийн талаар ярилцах чинь чухал бөгөөд маш сурах зүйл ихтэй, дээрээс нь хугацаа их шаарддаг ийм сэдвийн талаар ярилцах чинь тодруулж хэлэх юм бол удирдлагын тогтолцоо. За тэгээд түүндээ стандарт нэвтрүүлэх. Яагаад чухал вэ? Үүнийг хэрхэн яаж хийх вэ гэдэг талаар ярилцах байна. За тэгээд зочноор манай Observe Consulting зөвлөх үйлчилгээний байгууллагын захирал Отгонбат хүрэлцэн ирсэн байна. Сайн байна уу? За сайн байна уу? За өмнөх хоёулагийн бас нэг подкастынхаа захиралтай орсон бизнесийн процесс удирдлага хандлага гэх тэр подкастн дээр маш олон сэтгэл ирсэн. Үнэхээр хэрэгтэй байна гэд бас нөгөө нэг бид хэд ч бас л бизнесийн байгууллага болсон хойно хэмжиж байгаа үзүүлэлтэй. Тэгэхээр тэр подкаст хамгийн хандлтыг авсан байсан нэрээ. Баярлалаа. Сэдвүүн өөрөө бас их тийм чухал сэдвэлтэй. Тий. Бидний тэр подкаст яваад танаа системээр сувгуудаар нэвтрүүлэлт явсны дараа бас хүмүүс нэлээд хандсан. Сургалт болон бусад уулзалтууд хийгээд зарим нь өөр ажил хэрэг болоод гэрээ болоод явж байгаа ч юмнууд байгаа. Ямар гоё юм бэ. Тэгээ та бүхэн ч гэсэн талархаж бас маш их баярлалаа. За тэгэхээр энэ удаагийнхаа подкаст руу гаръя. Яагаад чухал вэ? Яагаад энийг заавал сурах ёстой вэ? Удирдлагын тогтолцоо түүндээ стандарт нэвтрүүлэх гэдгээс яриагаа эхлэе. Тийм ээ. Тэгэхээр удирдлагын тогтолцоо гэж яг юу хэлээд байна вэ? За тэгээ. За подкаст сонсож байгаа нийт сонсогч нартай бас энэ өдрийн сонсож байгаа цагийн мэндийг хүргье. За удирдлагын тогтолцоо гэдэг энэ зүйл маань бол хэвчлэн тодорхой зорилгын төлөө ажиллаж байгаа бизнесийн байгууллагуудын хувьд яригдж байгаа. Заавалч бас бизнесийн биш. Одоо төрийн үйлчлэгээ, олон нийтийн үйлчлэгээ үзүүлдэг эсвэл тодорхой сэдвээр тодорхой агуулгаар ажилладаг төрийн бус байгууллагуудын хувьд ч бас яригдж болох зүйл л дээ. Гэхдээ манай сонсогч нарын хувьд ихэнх нь за тэгээд бидний нэвтрүүлгийн зорилго агуулгач гэсэн бизнес хийж яваа, бизнес удирдах яваа хүмүүст чиглэлдэг учраас сэдвийнхаа хүрээнд бизнесийн байгууллагын жишээн дээр гэдэг юм уу? Бизнесийн байгууллагын хувьд аваад яриад явцсан дээр хаа гэж ингэж бодож байна. Тэгэхээр удирдлагын тогтолцоо бол тухайн байгууллагын зорилгод үйлчилж байгаа зорилгодоо хүрэхин төлөө байгууллага маш олон нөөцүүдийг захиран зарцуулж байгаа хүн, мөнгө, за одоо цаг хугацаа гэдэг ингээд. Тэгэхээр энэ бизнесийн байгууллага өөрийн зорилгод хүрэхин төлөө ажиллаж байгаа нөөцүүдийг оновчтой зохион байгуулах чиглэлд одоо хүмүүн төрлөختний ухаантнуудын эсвэл одоо цаг хугацаагаар хоригдлогдсон бий болсон алдаа онооны сургамжин дээр тулгуурлаад бий болж байгаа хамгийн сайн одоо практик уудыг нийлүүлээд за нэг ийм систем байж болох юм байна, ийм арга зүй байж болох юм байна гэдгийг санал болгож байгаа тэр хэлбэрийг л удирдлагын тогтолцоо гэж байна. Тэгээ энэ агуулгаар нь аваад үзүүлгүй янз бүрийн тодорхойлолтууд бол бий л дээ, мэдээж маш олон тодорхойлолтууд бий. Тэгээ саяны миний хэлсэн энэ арга зүй одоо тодорхойлолт талаас аваад үзэх юм бол маш олон удирдлагын тогтолцоонуудыг л бид нэр эзэмшиж эсвэл эзэмшихийн төлөө ажиллаж байгаа бизнес хийж яваа маань хүний нөөц дээр аваад үзвэл хүний нөөцийн удирдлагын тогтолцоо гэл хүнээ яаж хөгжүүлэх юм, яаж тогтоон барих юм, бүтээмж үр дүнгийг яаж гаргах юм, за магадгүй одоо байгууллагынхаа зорилгод тэр хүмүүсийг яаж одоо чиглүүлэх юм гэдэг ч юм уу. Энэ болгон дээр тодорхой төлөвлөлт менежмент системүүд байж идэг. За өнөөдрийн та бидний ярилцж байгаа сэдэв бол удирдлагын тогтолцоо байх юм байна. За тэгвэл түүндээ хэрхэн яаж стандарт нэвтрүүлэх вэ гэдэг сэдэв рүү наривчилж орж байгаа шүү дээ. Манай байгууллага болоод одоо миний хувьд бид нар бол тодорхой удирдлагын тогтолцоонуудын чиглэлд төвлөрч ажилладаг. За тэгэхээр би бас энэ чиглэлийн мэрэгжилтний хувьд энэ чиглэл руугаа яриагаа мэдээж нэлээд төвлөрүүлнэ. Тэгэхээр удирдлагын тогтолцоо гэдэг бол
байгууллагын төрөний миний хэлсэн зорилгод хүрэхийн төлөө ажиллаж байгаа маш олон зүйлүүдийн одоо элементүүдийн чиглэлүүдийн гэж яриа тийм ээ. Чиглэлүүдийн хувьд одоо мөнгө гэхэд чинь нэг чиглэл шүү дээ. Мөнгийг хэрхэн яаж одоо удирдах уу? Санхүүгийн удирдлага гэж бие даасан систем байж байна. Одоо тогтолцоо байж байна. Энэ утгаараа удирдлагын тогтолцоо болвол байгууллагын зорилгод хүрэхийн төлөө байгууллага нөөцөө захиран зарцуулах, оновчтой захиран зарцуулах тэр арга зүй ухааныг одоо сайн туршлага хүн төрөлхтний бизнесийн удирдлага туршигдсан сайн туршлагуудыг шүүж аваад хэлэлцэн тунгаагаад за энэ л хамгийн сайн юм байна гэдгийг санал болгож байгаа тэр одоо зүйлийг удирдлагын тогтолцоо гэж ингэж томьёолж болно гэж бодож байна. Тэгээ хоёулаа цаашдаа бол энийг бас дэлгэрүүлээд нэлээ яриад явах бах тийм ээ. Одоо таасаа хэллээ нөгөө нэг салбар одоо чиглэл бүртээ ингээ удирдлагын тогтолцоо мөнгө гэхэд санхүүгийн те ажилтнууд гэхээр хүний нөөцийн удирдлагын тогтолцоо л явчихна. Эднээс одоо бизнесийн байгууллагад хамгийн одоо энэ олон удирдлагын тогтолцоонуудаас алийг нь бүр яг үлгэр жишээ болгоод стандарт нэвтрүүлвэл одоо тухайн бизнесийн байгууллагад илүү ашигтай вэ? Ер нь алийг нь илүү төрүүлж одоо илүү жишг удирдлагын тогтолцоотой болгох хэрэгтэй вэ? Тэгэхээр аливаа бизнесийн оршин тогтнох гол үндэс зүйл бол хэрэглэгчтэй байх явдал тийм ээ. Хэрэглэгч байж ижил бизнес оршин тогтнодог гэдэг агуулгаараа хэрэглэгчийг тогтоон барихын төлөө хэрэглэгчийг сэтгэл ханамжтай байлгаж танаа үнэнч хэрэглэгч болгохын төлөө ажиллаж байгаа тэрний төлөө чиглэсэн удирдлагын тогтолцоо бол хамгийн чухал удирдлагын тогтолцоо юм а гэж би бол хувьдаа үзнэ. За. Ингэж бол хэлнэ. Мэдээж үүний наан хэрэглэгч гэж ярихын өмнө хэрэглэгчд юу санал болгох юм бэ гэдэг зүйл дээрээ удирдлагын тогтолцоо мэдээж яригдсан шүү дээ. Тэгвэл тэр нь түрүүний бидний ярьсан хүний нөөцийн удирдлагын тогтолцоо, бүтээгдэхүүний үйлдвэрлэлийн буюу өмнө бидний подкаст болгоод ярьж байсан процессын удирдлага гэдэг энэ чинь өөрөөсөө бас ингээд бие даасан дид тогтолцоонуудын асуудал бас байгаад байгаа байхгүй. Гэдэг агуулгаараа миний хувьд бол байгууллага хэрэглэгчийн төлөө удирдлагын тогтолцоог чухал юм болвол энэ хэрэглэгчийн төлөө яаж ажиллах вэ гэдэг дээр санал болгосон удирдлагын тогтолцооны стандартуудыг нэн тэргуунд судлаасаа хэрэгжүүлээсэ гэж би хувьдаа үзэж зөвлөдөг. Тий. Одоо энэ хэрэглэгчийн төлөөх удирдлагын тогтолцоонд ямар удирдлагын тогтолцоо орох вэ? За энэ маркетинг орно гэсэн үг тийм ээ. Энэ бол нэлээд өргөн хүрээний том ойлголт. Хэрэглэгчийн үйлчилгээ, хэрэглэгчийг тогтоон барих, хэрэглэгчийг сэтгэл ханамжтай байлгах чиглэлд хүн төрөлхтөн бол олон арга зүй менежмент системүүдийг бий болгосон байна. Одоо хэрэглэгчийн удирдлагын систем, CRM гэдэг хүмүүс ярьдаг тийм ээ. Энэ бол энэ чиглэлийн бас нэлээд томоохон систем. Тэгэхээр бид нар систем буюу тогтолцоо гэдэг үг маань өөрөө нэг юм хэлэхгүй байгаа даа шүү дээ. Их олон одоо инх бот захирал бол энэгээр маш олон лекц уншдаг учраас манай сонсогчд бас нэлээд мэдж байгаа бох. Хоорондоо харилцан үйлчлэлцдэг, хоорондоо харилцан хамаарж идэг. Олон элементүүдийн, олон бусад жижиг задарсан чиглэлүүдийн нийлсэн одоо тэр бүрдлийг л тогтолцоо гэж ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр хэрэглэгчийн үйлчилгээний систем бол байж гин. За мөн тэр дотроо багтаагаад хэрэглэгчийн сэтгэл ханамжийг удирдах, хэрэглэгчийн гарч ирж байгаа гомдол саналыг удирдах. Эсвэл сүүлийн үед бол хэрэглэгч юу хүсэж байгааг нь одоо проактив байдлаар хандах, буюу одоо урьдчилж хандах, тандах. Энэ чиглэлд одоо тэр хэрэглэгчийн сэтгэл ханамж ба хандалтын судалгааг хийдэг маркетингийн төлөвүүд энэ болгон чинь тэр хэрэглэгчийн төлөө тогтолцоонуудын л элементүүд нь, бүрдлүүд нь. За мөн бидний тухайлан ярьдаг одоо сэдв, бидний тухайлан гүнзгийрч одоо сонгож аваад ингэж ордог сэдв болвол чанарын удирдлагын тогтолцоо олон улсын стандарт байдаг. Энэ дээр чиглэсэн. За энэ бол дан ганц одоо стандарт байхаас гадна салбар руу бас нарийсдаг. Жишээлбэл хүмүүс чанарын удирдлагын тогтолцоо гэхлээр 9001-ийг бол маш сайн мэдж байгаа. Олон улсын стандарт. За энэ бол бүх байгууллагад зориулагдаад одоо гаргасан ерөнхий шинжтэй бүх байгууллага өөртөө тохируулаад хэрэгжүүлэх боломжтой стандарт байж хахад яг энэ стандартын хажуугаар мөн л олон улсын стандартын байгууллагаас санал болгодог салбарын стандартууд байж ах жишээний. Одоо автомашин үйлдвэрлэдэг бол нэг янз. Програм хангамж үйлдвэрлэдэг байгууллага бол нэг янз. Санхүүгийн үйлчилгээ үзүүлдэг бол нэг янз.
харилцаа холбооны салбарт ажилладаг одоо провайдерын бизнес хийдэг бол нэг янз. Тэгээ энэ болгонд чинь чанарын удирдлагын тогтолцооны стандартуудыг нь бас боловсруулад ингээд салбарт нь тохируулад өгсөн байдаг. Гаргацсан. Тий. Одоо миний хамгийн сүүлд авсан мэдээллээр бол боловсруулалтын салбарт ажилладаг байгууллагуудад зориулаад чанарын удирдлагын тогтолцоог нь шинээр боловсруулаад санал болгосон байх жишээний боловсруулалтын салбарт. Тэгэхээр тэр чинь өөр байх гэдэг шүү дээ. Үнс хийдэг салбараас боловсруулалтын салбарыг бол ягаад ч бодсон өөр. Тий. Ингээд нарийсаад яваад байна. Тэгэхээр дөрөвний хэлснээр давтаад хэлэхэд бол байгууллага нэгэнд хэрэглэгч байж оршин тогтнодог юм бол энэ хэрэглэгчийг танаа үнэнч хэрэглэгч болгохын төлөө өөрөөр хэлбэл цаанаа эн чинь борлуулалттай байх л гэсэн санаа шүү дээ. Борлуулалттай байхын төлөө удирдлагын тогтолцоог нэн төргөнд авч хэрэгжүүлэх нь ухаалаг зөв шийдэл байхаа гэж бодож байна. За тэгээд тэр тогтолцоо чинь ингээд жижиг элементүүдээс ингээд бүрдэж байгаа тий. За тэнгууд за ингээд яаж хийж байгаа хичээж агаад хамгийн түрүүнд хэрэглэгчийн төлөөх тэр удирдлагын тогтолцоонуудыг бий болгочлоо. За тэнгууд нэмэх нь стандарт нэвтрүүлцгээе гэдэг байгаа шүү дээ тий. Яагаад? За тийм. Тэгэхээр бас наад чи их гоё сонирхолтой асуулт л та. Түрүүний миний хэлсэнчлэн удирдлагын тогтолцооны олон ийм арга зүй, фреймворк, загварууд байна. За эдгээрийг зарим нь бол стандарт болгосон байгаа байхгүй. Одоо жишээлбэл бидний түрүүн ярьсан тэр ISO 9001 гэдэг ч юм уу эсвэл нөгөө салбарын стандартууд гэдээ ярьсан. Эднэр бол тухайн салбарт нь зориулаад гаргацсан стандарт. За стандартыг нэвтрүүлэх гэдэг өөрөөр хэлбэл тэр стандартыг өөр юм болгож нутагшуулж тэр стандартын үр дүн хүрнэ гэдэг бол байгууллагын хувьд бас нэлээд бодож иж гаргах юм шийдвэр л дээ. Нэгэнт БизнесМН подкаст. Удирдлагын тогтолцооны стандартыг хэрэгжүүлье гэж харин шийдсэн бол энэ дээрээ нэлээд ач холбогдол өгөөд бүр тактик, стратегийн төвшөнд авч үзээд тактиктаагаар төсөл хэлбэрийн зохион байгуулалттайгаар ажиллах хэрэгтэй. За хэрвээ таны асуулт цаашаа гүнзгийрээд энэ стандартыг хэрхэн нэвтрүүлэх вэ гэвэл би бас зарим юмыг одоо алдаа онооноос суралцсан зүйлүүдээ бас хуваалцаж болох байх гэж бодож байна. За хэрхэн нэвтрүүлэх вэ? За тэгвэл би ихэнх байгууллагад бол ингэж зөвлөмөр байна. Бизнесийн удирдагч нарт нэгдүгээр стандартыг хэрэгжүүлэхээр шийдсэн бол энэ стандартаар ямар үр дүнд хүрэх гэж байгаа вэ гэдгийг аягүй сайн тодорхойлох хэрэгтэй. За мэдээж түрүүний миний хэлсэнчлэн стандартууд тодорхой зорилготой. Гэхдээ нэг зорилго биш нэлээд хэдэн зорилгот хүрч болно шүү дээ. Нөгөө монголчууд хэлдэг шүү дээ. Нэг сумаар хоёр туулаа гэдэг шиг. Тэгэхээр энэ удирдлагын тогтолцооны стандартууд өөрөө зөвхөн миний харж байгаагаар зөвхөн нэг зорилгод үйлчлдэггүй. Маш олон үр дүнд нэг стандартаар хүрэх боломж байдаг. За магадгүй одоо бид нар 9001 ч гэдэг юм уу. За 9001 гэвэл арай томдчих бах. Зөвхөн жижигхэн одоо стандарт дотор багтдаг нэг элементийг авъя. Хэрэглэгчийн одоо гомдол саналтай харилцах асуудал. За энэний тухай стандартыг одоо олон улсын стандартаас бас байна л да. Хэрэгжүүллээ гэж бодоход нэгдүгürt хэрэглэгчээс орж ирж байгаа тэр гомдол саналыг одоо хүлээж аваад хаашаа хэн юунаас болчихов гэдгийг судлан тогтоогоод эргээгээд хэрэглэгчийг тэр гомдол саналыг нь барагдуулах үйл ажиллагаан дээр одоо процесс ажилуулад тэгээ хэрэглэгчийн сэтгэл ханамжийг одоо буцаагаад сахиулах ч юм уу те эсвэл бүр алдчихгүй тулд тэр хэрэглэгчийг тогтоон барих гомдол саналыг нь барагдуулах гэх мэт энэ процессыг нь загварчилж өгөхөөс гадна магадгүй бүртгэлийн системийг өөрөлдөл хэрэглэгчээс орж ирж байгаа гомдол саналууд юун дээр илүү гараад байна. Манай одоо бид нар 5 нэр төрлийн бүтээгдэхүүн үйлчилгээ санал болгодог гэж бодъё л. Тэгтэл манай одоо яалтчгүй захиалга аваад одоо хүргэж өгдөг хэсэг дээр маань маш их гомдол саналын ихэнх нь илрээдэвэл тэр нь бид нар бүртгэдэг болсноор тэрийг олж харж чаддаг бол эн чинь бас л нөгөө буудсан тулааны юм нэг болж байгаа байхгүй. Өмнө нь бол бид нар одоо яах вэ мэдэхгүй те. За гомдол санал гараад байна. Одоо яах вэ? За бошуухан шийдчихлээ. Нөгөөдгөө шийдсэн үү? Шийдсэн гэж яваад идэг. Тэгтэл бид нар стандарт яриад эхэлснээрээ магадгүй бүртгэлийн тогтолцоо маань сайжраад, дээрээс нь хүмүүсийн хариуцлагын тогтолцоо маань сайжраад, дээрээс нь бидний хэрэглэгчийн гомдол саналыг хүлээж авч шийдвэрлэдэг хурд маань сайжраад, магадгүй эргээгээд хэрэглэгчийн гомдол саналаас одоо нөгөө сургамж гэж ярьдаг шүү дээ. Lesson learn аваад тэрийгэ бүтээгдэхүүн үйлчилгээний дээр тусгаад
ирээдүйд гарч болох байсан гомдол саналыг гаргахгүй хэмжээнд проактив урьдчилан сэргийлэх байдал руу ороод гэдэг ингээл иймэрхүү үр дүнгуудыг бас гаргаад эхэлдэг. Тэгэхээр удирдлагын тогтолцоог хэрэгжүүлэхийн тулд байгууллага хамгийн түрүүнд хариулт өгөх ёстой асуулт бол энэгээр би ямар зорилгуудад хүрэх гэж байгаа вэ гэдгээ дээд удирдлага болон тухайн байгууллагыг удирдан чиглүүлж байгаа хүмүүс энэ асуултанд хариултаа олох хэрэгтэй. Энэ бол бүр А-цэг. Өөрөөр хэлбэл бид нар зорилгогүй эхэлж болохгүй байхгүй. Удирдлагын тогтолцоо хэрэгжүүлэх гэж энэ олон улсын хэмжээлээ энэ хэрэглэгчийн үйлчлэгээнийх хэмжээлээ манай хэрэглэгчийн үйлчлэгээ сайжирч байх али хөдөлөө эхлэе. Ийм байдлаар орж болохгүй л гэсэн үг. Тэгэхэд үр дүнгээ заавал тодорхойлох. Ямар энэ стандартаар ямар зорилгонд хүрэх гээд байгаа юм гэдгээ. Тэгтэл магадгүй те зүгээр энэ жишээ ховрол доо. Тэгтээ магадгүй та нэг стандартыг онлоод тэгээд нэг зорилгын төлөө хэрэгжүүлэх гэсэн чинь тэр стандарт чинь таны зорилгоос жоох ялгаатай байдаг гэж магадгүй шүү дээ. Тий? Би боловсролын байгууллагын одоо ажилуулдаг их дээд сургуультай ч юм уу дунд сургуультай хүн байжгаад 9,000-ыг хэрэгжүүлээ энэ одоо их сайн стандарт юм гинлээ чанарыг гэсэн гээд орчдөг. Тэгтэл хажууд нь яг манай боловсролын салбарт зориулаад 21,000 гээд өөр стандарт байж байгааг би мэдэхгүй өнгөрөх магадлалтай гэсэн. Тэгэхээр зорилгоо урдаар хараад ингээд зорилгоо тодорхойлсноор ажиллаа эхлэх нь зөв болов. Энэ бол эхлэх цаг юм аа, цаг юм аа гэж хэлээд байгаа. Төрөүний таны асуусан юунаас эхлэх вэ гэдэг дээр. Яагаад чухал вэ гэж. Яагаад чухал те. За тэнгууд одоо ингээд эхлээд одоо үр дүнгээ зорилгоо тодорхойлцоод түүндээ тохирсон стандартыг сонгох хэрэгтэй гэсэн үг. Одоо тэр олон мянган стандартуудаас сонголтоо яаж хийх вэ гэдэгт саяны хэлсэн хариулт бас дүүцэх бах тий. Тэг нь тий. Стандартаа судлаад зорилготойгоо уялдуулах, эсвэл зорилгоо тодорхойлцоод стандартаа сонгох. Одоо нэг нийлбэрийн байрыг солиход нэмэгдэхүүний байрыг солиход нийлбэрийн чанар өөрчлөгдөхгүй гэдэг шиг адилхан зүйл дээ. Гол өгж байгаа мессеж бол энэ хоёрыг холбогдуулах хэрэгтэй л гэсэн үг. Тэгэхээр нөгөө нэг эхлэж стандартаа сонгочоод дараа нь зорилгоо уялдуулна гэхээр ер нь одоо нэг тухайн хүний өссөн зорилго биш тэр стандартын зорилгыг тэр хүн биелүүлэх болчих юм шүү. Харин тийм тэгэхээр магадгүй зорилгоо тодорхойлцоод нөгөө юу стандартаа тодорхойлцоод зорилгоо харсан чи энэ хоёр чинь зөрөө явуул бид нэр эхлэхээс өмнө алдаагаа харчиж байгаа байхгүй юу. Тэгээд магадгүй зөв стандартаа эргэж хайж байгаад болчихно шүү дээ. Тийм байна. Энэ айгүй чухал. Тийм. Одоо тэгвэл өшөө тэр стандартуудаас сонгохдоо бизнесийн удирдлага хүн эхлээд зорилгоо тодорхойлоод түүнээ тохирсон стандартыг сонгох нь өшөө ямар сонголтонд юу нөлөөлөх вэ? Яаж сонгох вэ? Стандартын сонголтонд мэдээж байгууллага бол зүгээр нэг хийх юм олж ядаад стандартыг нэвтрүүлэх тухай бол эзэж байхгүй тийм ээ. Тэгэхээр тэр чинь нэг тодорхой асуудлыг шийдэх гээд юм уу эсвэл тодорхой үр дүнд хүрэх гээд явж байгаа. Харин тэр сонгоод байгаа стандарт нь буюу хэрэгжүүлэх гээд байгаа удирдлагын тогтолцоонд тэрэнд үйлчилж чадах уугүй юу гэдэг дээр л хариултыг одоо аваачих, асуултыг аваачих, поинтыг аваачих гэсэн санаа. Жишээлбэл одоо юу гэдгийг мэдээллийн аюулгүй байдлын удирдлагын тогтолцоог л нэг стандарт байна гэж бодъё те. Тэгвэл би өнөөдөр нэлээд тийм мэдээллийн аюулгүй байдлын хувьд эрсдэлтэй бизнес хийдэг компани удирдах яваа менежер хүн гэж бодъё өөрийгөө захирал хүн гэж бодъё. Тэгэл за энэ стандарт чинь мэдээллийн аюулгүй байдлыг маань шийдэж өгөх юм байна. Би орчих гэдэг энэ хандлага бас биш ээ. Зөвхөн нэг зорилгоор орох биш. Мэдээллийн аюулгүй байдлыг дотор нь ахаал задлаад үзэнгүүт бас маш олон зорилгод хүрэх боломж байгаа. Энүүгээр. Зүгээр хамгийн надлын жишээ нь бол бид нар ажилтнуудынхаа мэдээллийн аюулгүй байдлын ухамсарыг дээшлүүлэх боломж байгаа. Мэдээллийн аюулгүй байдал гэхээр л нэг IT инженер гэж нэг өрөвдөлттэй амьтаа хариуцдаг юм шиг те. Тэр асуудал гарахаар тэр хүний л одоо үүрэг юм шиг тэр хүний л асуудал юм шигээр хандах хандлага бол нийтлэг штэ. Тэгвэл удирдагч бол одоо нийт ажилтнуудын энэ мэдээллийн аюулгүй байдал дээр хандах хандлагыг нь би бас энэ стандартыг хэрэгжүүлэх хүрээндээ сайжруулчмаар байна. Энийг байгуулгын соёл болгочмоор байна гэдэг зорилгоо тогтоогосоо л гэж хэлээд байгаа. Давхар юм өвөртөлж авахын тулд. Тийм ээ, өвөртөлж авахын тулд. За тэнгууд за өөртөө тохирсон за эхлээд удирдлагын тогтолцоогоо одоо яг одоо ингээд ерөнхий болгочлаа, тодорхой болгочлаа тий. За дараа нь түүндээ тохирох стандартыг зорилгодоо нийцүүлэхээр сонгоод авчлаа. За одоо үнийг яаж хийх юм бэ? Хэн хийж өгөх юм? За сая долларын асуулт гэдэг шиг л тий тоглоомоор ярих юм бол тэгэхээр би нэгэн тийм миний цаг учраас би бас зарим нэг зүйл дээр хувийн байр суурь илэрхийлээд явъя гэж бодож байна. Тэгэхээр
манайхны нэг юм хандлага байдаг л да. Манай бизнесийн захирлуудад хөрөнгө оруулагч нарт, удирдагч нарт хүн ажилд аваад буюу яг тухайн асуудлыг хариуцсан нэг хүн ажилд аваад цалин өгөөл хийлгэж чинь гэдэг бүх юмн дээр нэг тиймэрхүү хандлага байх гэдэг. Тэгэхээр хэрв онцгой нэг стандартыг юм уу онцгой нэг менежмент системийг хэрэгжүүлэх гэж байгаа бол тухайн чиглэлд нь боловсрсон одоо тэрийг мэддэг хэрэгжүүлэхэд ажиллаж исэн юм туршлагатай зөвлөхүүдтэй ажиллахыг бол зөвлөдөг би хувьдаа. За энэ нь би өөрөө зөвлөхийн бизнес хийдэг утгаар яриад байгаа юм огтоосоо биш. Яг гэвэл менежментийн зөвлөхүүд энэ стандарт удирдлагын тогтолцоог хэрэгжүүлэхэд янз бүрийн том жижиг соёл сайтай сайнгүй удирдагч нь оролцдоггүй манлайлал сайтай муутай гэд олон байгууллага дээр ажиллаж исэн хүмүүс өөрсдөө тэр байгууллагаасаа суралцаад амьдралын практикийн хэрэгжүүлэлтийн асар их туршлагатай болсон байдаг. Тэгэхээр энийг нь авах ёстой гэж харж байгаа байхгүй юу? Тийм учраас менежментийн зөвлөхүүдтэй ажиллах нь зөвөө гэж ингэж бодож байгаа. За нөгөө арга зам нь бол мэдээж хэрэгжүүлэх гэж байгаа бол заавал одоо зөвлөхтэй ажиллах гэхээс гадна өөрсдөө бие даагаад судлаад явах боломж бол хэдэл нээлттэй шүү дээ. Тэр бол нээлттэй. За энэ тохиолдолд бол тодорхой хэсэг бүлэг хүмүүсийг бол тухайн зорилготой одоо чиглүүлээд баг болгоод ажиллах цаг боломж нөхцлөөр нь хангаад өөрөөр хэлбэл би төсөл гэж хэлэх гээд байна л да. Төсөл болгож ажиллах хэрэгтэй. Стандарт бол өөрөө тогтолцоо шаардж байгаа учраас нэг далаалтаар, нэг тушаалаар, нэг хэсэг хүн 2-3 уулзаад хийцдэг ажил биш байгаа даа байхгүй. Удирдлагын тогтолцоо гэдэг үгнээсээ өөрөө энэ ч айгүй олон юм гарч ирээд байна шүү дээ. Түрүүн битээр ярьсан. Нэгэнт тогтолцоо юм бол эн чинь элементүүдтэй буюу задардаг хэсгүүдтэй байна. Нэгэнт тогтолцоо юм бол тэр дид хэсгүүд нь хоорондоо холбогдноо. Гинж болж, процесс болж, эсвэл одоо хоорондоо харилцан үйлчлэлт. Нэгэнт тогтолцоо юм бол энэ тогтолцоог авч явах албан тушаалтнуудыг үүрэг хариуцлагатай эрхт мэдлэлтнүүдийг шаарднаа, хүмүүс шаардна. Тэгэхээр бас хүн шаардагдаад эхэлж байна. Яг энэ агуулгаараа байгууллага энийг бол төсөл хэлбэрээр авч үзэж ингэж нэлээд өндөр ач холбогдол өгж ажиллах хэрэгтэй л дээ. Энийг би яагаад дахин хэлж ийн гэхэлэр бид нар бас алдаж оноод янз бүрийн юм үзэж тулаал явж штэ. Одоо хүнсний аюулгүй байдал гэж тэгэнгүүт байгууллагууд наад чинь хүнсний аюулгүй байдлын асуудал ярих гэж байгаа юм байна. Манай технологич үйлдвэрийн хэдийн инженерүүдтэй байхад болчихно ч гэдэг ч юм уу ойлгоод байгаа байхгүй. Төрөний миний хэлсэн мэдээллийн аюулгүй байдлынгүүт манай IT инженер тэгэл болоо. Тэгэл одоо та нар наатахаа хийчих гэдэг. Тэгтэл тэр стандартыг чинь бий болгоход өөрөөр хэлбэл огт байхгүй байсан юмыг хөрс суурийг бий болгох гэдэг шүү дээ. Тэр нь дээд удирдлагын оролцоо манлайлал одоо тэр энэ ажлыг дэмжлэггүйгээр явах ямар ч боломж байдгүй. Тэгээ бидний ярьдаг стандартуудын хувьд бол бүр энийг тухайлан бүлэг заалт болгоод ингээд манлайлалт буюу одоо дээд удирдлагын манлайллын шаардлага гэдээ бүр шаардлага болгож оруулж өгдөг. Тэгээ энэ мэтийн зүйлүүдээс болоод би хэлээд байгаа. Одоо удирдлага нь өөрөө энэнд нэлээд өндөр ач холбогдол гэж цаг заваа зарцуулж ингэж оруулах юм шүү. Нэрийг харангуйтаа IT инженерийн ажил байна, нэрийг харангуйтаа технологичийн ажил байна гэвэл эн чинь мордхын хязгаа гэдэг шиг болно. Ингэж болохгүй. За тэгээд дараагийн бас нэг зүйл бол нэгэнт одоо хэрхэн хэрэгжүүлэх вэ гэдэг асуудал ярьж байгаа учраас чинь нөгөө төслийн багт орсон энэ стандарт удирдлагын тогтолцоог хэрэгжүүлэхээр үүрэг авсан хүмүүсийг зохион байгуулах гэдэг асуудал байна, тийм ээ. Тэгэхээр цаг хугацаа гаргаж өгөх, ажиллах цаг хугацааг нь. За би нэг компани ажилтан надад захирал маань тэр стандартыг удирдлагын тогтолцоог хэрэгжүүлэх үүрэг даалгаврыг өглөө. Тэгвэл би өөрөө хажуугаар нь бас ажилтаа. Тэгтэл ажлынхаа хажуугаар нөгөө ажлыг авсан надад цаг хугацаа хэрэгтэй болно. Надад мэдэхгүй чадахгүй юм гарна. Тэгэхээр цаг хугацаа болон тэр мэдлэгээр дэмжиж өгөх болцоонуудыг гаргаж өгөх. Иймэрхүү цуврал одоо цувраа гэдэг юм уу эсвэл систематик ийм 3 дэмжлэгийг үзүүлж чадвал тэр тогтолцоог хэрэгжүүлэх төсөл нэлийн амжилттай явах боломж болцоо нээгдэнэ. Бидний туршлагаас. Ер нь ихэнх менежментийн зөвлөхүүдтэй ярихад бол энэ дээр бол санал нэг байдаг. Зөвхөн жижигээр нь аваад үзэл дээтүүлээ аль нэг байгууллага дээр нэг жижигхэн санхүүгийн програм нэвтрүүлэх гэж байгаа гэж бодъё. Энэ бол харьцангуй жижиг ажил, харьцангуй техникийн ажил. Тэгтэл ийм жижиг ажил дээр нийт ажилтнуудын болоод удирдлагын оролцоо дэмжлэг ямар хэрэгтэй байдаг вэ?
нөгөө санхүүгийн жижиг програмыг за энэ нэг манай нэгтлэнгийнх нь юм байна гэтэл үгүй шүү дээ. Тэр чинь ингээд одоо бараа бүтээгдэхүүн болгоныг кодлдог. Кодлсон бараа бүтээгдэхүүн чинь өөрөө эргээд худалдаа авах үйл ажиллагаанд нөлөөтэй болчдөг. Бараад материалыг агуулж байгаа агуулгын ажил warehouse нөлөөтэй болчдөг. Нэрв нэгтлэн дээр аваачаад одоо холбоотой болоод эхэлдэг. Хангамж худалдаа авалтыг хариуцж байгаа нөгөө хангамжийнх нь холбоотой болоод эхэлдэг. Засвар үйлчлэгийг явуулж байгаа засварынхын холбоотой болоод эхэлдэг нөгөө санхүүдээр нэвтэрсэн програм чинь. Тэгэхээр яг л энүүтэй адилхан би зөвхөн жишээ болгож л энийг хэлж байгаа шүү. Тэгэхээр удирдлагын тогтолцоо ч юм бүр энэс илүү зүйл байхгүй юу? Нэлээд олон хүн татагтан оролцох шаардлага гардаг. Олон процессыг шинээр бий болох, эсвэл дахин загварчлагдах шаардлага гардаг. Тэр тоолонд тэрийг хэрэгжүүлэх гэж байгаа хүмүүс зарим нь эрх мэдэл нөхөхгүй шүү дээ. Процессын загварчлалд бид нар бас өмнө ярьж ирсэн. Процессыг хэн загварчилдаг вэ? Дээд удирдлага загварчилдаг. Ингэж ажлыг энэ нь тэрийг шийддэг болъё гэдэг тэр хүн л эрх мэдлээрээ хэрэгжүүлнэ. Тэгэхээр тэгээд ийм учраас удирдлагын тогтолцоог хэрэгжүүлэхэд ерөөсөө гомоо хандаж болохгүй. Энэ бол нэлээд даацтай шийдвэр гаргах ажил. Одоо яг таны хэлсэн одоо ингээ хүн хүчээ цуглуулах нь байна. Дээрээс нь тэднэртэй цагийг гаргаж өгөх нь байна. Удирдлага хүн өөрөө маш ач холбогдол өгж оролцох нь байна. За энэ бол нөгөө нэг удирдлагын тогтолцоогоо стандартаа одоо хэрэгжүүлж байгаа алхам гэж ойлгож хэрэгжүүлж байгаа алхам нь. За эхлээд удирдлагын тогтолцоогоо сонгоод тэрийг ингээ компанида яал гээд ингээ бий болгочлаа штэ. Дараа нь ингээ хэрэгжүүлж байна. Энэ бол хэрэгжүүлж байгаа процесс. За хэрэгжүүлээд дуусчлаа. Тэгэл одоо болцсон уу? Стандарт нэвтэрсэн үү? Яатсан бэ? За бас үгүй хараахан үгүй байна те. Тэгэхээр түрүүн битээр бас ярьсан тогтолцоо гэдэг үгэнд их утга байна гэдэг. Тогтолцоо гэдэг үг чинь өөрөө ийм хид хідэн утгыг давхар илэрхийлээд байна л да. Нэгдүгээр түрүүн битээр тодорхойлцсон олон жижиг салбаруудтай элементүүдтэй тэдгээр нь хоорондоо холбогдсон гэдэг. За тэгвэл дараагийн нэг ойлголт нь тогтолцоог бий болгох буюу одоо нэвтрүүлэх. Оргүй байсан зүйлийг ортоо болгох, байхгүй байсан зүйлийг бий болгох тухай яригдчихэв те. Дараагийн алхам нь түүнийг хэвшүүлэх. Хэвшүүлэлт. Дадал зуршлуулах. Өөрөөр хэлбэл бид нар аль нэгэн шинэ юмыг эзэмшиж эхэлж байгаа бол түүндээ одоо гарших, хэрэгэлдэг болох гэдэг санаа. Энэ өөрөө тогтолцоо гэдэг үгэн дотор агуулгадж явж байгаа утга санаа. Гурав дахь том утга санаа бол тэр тогтолцоо болоод нэвтрүүлсэн юм чинь байнга нэг хэвээрээ байгаад иж болохгүй шүү дээ. Яг гэвэл байгууллага өсөж байгаа, байгууллага өөрчлөгдөж байгаа, хөгжиж байгаа, хүмүүс өөрчлөгдөж байгаа, бизнесийн орчин нь өөрөө өөрчлөгдөж байгаа. Бүх юм өөрчлөгдөж байгаа. Доктортой нэг юм дээр байдаг үзүүлэлт гэж хаач байхгүй. Тэгэхээр тогтолцоо өөрөө хөдөлгөөнд орох тухай ойлголт. Өөрөөр хэлбэл бид нар энийг тогтолцооны шинжилэлт, тогтолцооны сайжруулалт гэж ингэж ярьдаг. Тэгэхээр хэвшүүлэлт ба сайжруулалт гэдэг ойлголт дахиад яригдана гэсэн. Тийм байна. Эндээс хамгийн хэцүү нь аль вэ? БизнесМН подкаст. Сайжруулалт. Яагаад гэж шууд хэлчихэж байна гэхлээр нэвтрүүлэх буюу бий болгох ажлыг бид нэр далайж яагаад хийчихэж байгаа юм. Төсөл болгоод тэгээд урамшуулж агаад, зориг тавьж агаад, за одоо хэдүүлээ яан шүү энэ төр гэдэг удирдлага ингэж агаад тэгээд яаж хийж агаад ард нь гарчиж болно. Сайжруулах гэдэг чинь өөрөө тэр дотор тэр тогтолцоогийн чааш нь сайжруулж авч явах механизмыг бий болгох тухай, соёлыг бий болгох тухай асуудал шүү дээ. Механизм гэдэг нь процессууд, ахаал тэр дид процессуудын асуудал. Тэгэхээр тэр нь өөрөө ахаад л сорилт. Магадгүй хамгийн хэцүү сорилт. Тэгээ бид нар энийг бол янз бүрийн гоё тийм хөгжилтэй жишээнүүдээр бас ярьдаг л да. Компани дотроо тий. Бид нар юу гэж ярьдаг вэ гэхэлэр удирдлагын тогтолцоо хэрэгжүүлэх ажлыг бид нар ийм joke болгож дотроо ярьдаг байхгүй. За хэрэгжүүлж нэвтрүүлэх ажлуудаа бид нар хамгийн одоо гоё ажил гэж ярьдаг. Өөрөөр хэлбэл амархан гэж. Тий, одоо гоё гэдэг нь яг уу ингээд хөгжилтэй клиенттайгаа уулзаад суралцаад хамт хөгжөөд л ингээд тасралтгүй сайжруулалт нь болохоор яагаад хэцүү вэ гэхээр сайжирж байгааг нь яаж мэдэх юм гэдэг асуултанд хариулах асуулт байхгүй юу? Нэвтрүүлэх ажлын үр дүн бол айгүй амархан хариулттай. Нэвтэрсэн. Ажлуудаа дууссан. За бидний адтай тохиолдлоор бидний ажилдаг стандартууд хэрэгжсэнийг нь бас нотолж баталж сертификат
гэрчлэгээ олгож болдог стандартуудаар бид нар ажилладаг. Тэгэхээр тэр сертификат стандартаа нэвтрүүлсэнийг бас батлаад өгч байгаа. За сайжруулах гэдэг асуултанд яаж хариулах юм бэ гэвэл нөгөөх чинь тодорхой үзүүлэлтүүд сайжирч явах хэрэгтэй шүү дээ. Тэгээ тэр өөрөө амаргүй. Үзүүлэлтээ сонгож авахаас эхлээл амаргүй байдаг. Тийм, сонгож авахын яг бид нар хамтдаа хийчихэж байгаа. За танаа дээр үнэхээр энэ стандарт хэрэгжсэн болвол энэ ажиллаж байгаа гэдгийг нь хэдүүлээ нэг ийм хэдэн үзүүлэлтүүдээр л хэмжиж. Нэгж бүтээгдэхүүний үйлдвэрлэлийн өртөг зардал буурж гинүү. Ажилтнуудын бүтээмж өсөж гинүү. Хэрэглэгчээс эрдэг гомдол санал буурж гинүү. Хэрэглэгчдээр гарсан гомдол саналыг шийдвэрлэдэг хугацаа богиносж гинүү. Энийг бид нар тодорхойлоод өгч байгаа. Тэгтэл өмнө одоо нэг гомдол саналыг шийдвэрлэх дундаж хугацаа 2 байсан болвол эн чин сайжраад 1.5 ч юм уу болох ёстой шүү дээ. 2 цагийн дотор шийдвэрлэдэг байсан бол 1.5 цаг л болох ёстой шүү дээ. Энэ нь төдийлөн гарч өгдөг л дээ зарим тохиолдолд. Тэгэхээр сайжруулалт өөрөө бол айгүй чухал. Тэгээ дээрэс нь хэцүү. Яагаад гэвэл энэ өөрөө байгууллагаас нэлээд хүчин чармаалт оролцоо шаарддаг. Тэгээ энийг байгууллага заримдаа гаргахгүй бол сайжруулалт нь өөрөө гарахад хэцүү болчихно л доо. Тэгэхээр чинь одоо нэвтрүүлчлээ тэгээ дараа нь сайжруулахыг ер нь компаниуд мартчихдаг болов яадаг л тэл тоохгүй орхичдаг болов. Энэ өөрөө компани соёлоос бас нэлээд хамаарч байгаа юм л да. Зарим байгууллага бол одоо юу гэдгийг менежмент нэлээд сайтай байгууллага бол энэ аливаа зүйл сайжирч явах ёстой гэдгийг бол ойлгож байгаа шүү дээ, мэдж байгаа. Тийм учраас тэр хүмүүс бол энэ сайжруулалтанд ач холбогдол өгөөд хэрэг сайжрахгүй бол асуудал хаана байна гэдгээ олоод ярилцаад ингээд явцдаг. Байгууллагын соёл өөрөө сайжралтанд тийм одоо соёл багтаа газар бол өөрөөр хэлбэл нэвтрүүлэх ажилд өндөр ач холбогдол өгөөд ажиллажглаараа нэвтрүүлэлт төгсснөөр бүх юм төгссөн юм шиг ойлгочдөг. Тархиндаа тийм програм өгчдөг юм уу? Тэгээ сайжруулах ажил дээр бол алдаа гаргаа авчих тохиолдол бас байна. Энэ нөгөө нэг сайжруулалтын стандарт гэж яддаг лөө. Сайжруулалт нь өөрөө яг хуу дотроо багтаад байгаа ойлголт л доо. Түрүүн хоёлаа ярьсан шүү дээ. Систем гэдэг үг чинь өөрөө бас олон утга илэрхийлээд байна. Сайжруулалт гэдэг бол систем гэдэг үгний салшгүй нэг утга санаа. Хэрв танаа байгуулах систем гэж л ярьж байгаа бол тэнд сайжруулалт гэдэг үг яригдж гин гэж ойлгох ёстой. Удирдлагууд. Тэ. Одоо манай байгууллагын соёлын орчин одоо бид нар байгууллагынхаа одоо соёлыг сайжруулах ийм түүл, ийм арга хэрэгсэл, ийм тогтолцоо систем нэвтрүүлж байгаа гэд хэрэг ярьж ивэл байгууллагын соёл сайжрах асуудал давхар яригдж байна. Тэр тогтолцоо нь өөрөө сайжрах асуудал яригдж байна гэсэн үг. Одоо ингээд янгууд одоо дөнгөж бизнесээ эхэлж байгаа компани байгууллага анханасаа ингэж удирдлагын тогтолцоогоо нэвтрүүлээ түндэ стандартаа нэвтрүүлэх нь зүйтэй юу? Эсвэл нэг компани үйл ажиллагаа яваад хэдэн жил болоо те өөртөө туршлагатай болсныхан дараа нэвтрүүлэх нь оновчтой юу? Аль нь оновчтой бол? Мэдээж одоо дөнгөж эхлэлээд явж байгаа шинэ бизнес байвал эхнээсээ нөгөө зөв зэгцтэй явах асуудал бол угаасаа зөвлөдөө. Тэгэхээр эхнээсээ удирдлагын тогтолцоог нэвтрүүлээд тэрийг бүр ингээд соёл болгоод явуул анханасаа тэгээд явуул тэр нь амар. Гэхдээ энэ нь байгууллага ингээд нэгэнт хөвчсөн зүйлээ эвдэж болохгүй юм байна. Удирдлагын тогтолцоог дундаас нь оруулж ирэх боломжгүй юм байна гэсэн үг бол мэдээж биш шүү дээ тий. Тэгэхээр энэ хоёр арга зам бол хоёулаа л болцоотой. Манай бизнесийн байгууллагууд ч гэсэн удирдлагын тогтолцооны олон янз бүрийн арга төлөвүүдийг нэвтрүүлсээрч байгаа, нэвтрүүлж байсан, цаашдаач нэвтрүүлнэ гэдэг нь бол ойлгомжтой. Одоо ухаан нь жишээ гэдэг юм уу хэлэхэд бол альч одоо ялангуяа нэлийн амжилттай явж байгаа бизнесүүдийн хувьд гэвэл амжилт нь юуных вэ гэвэл тэнд тогтолцоо бий болсных л байхгүй. Удирдлагын тогтолцоо л бий болсных. Магадгүй одоо борлуулалт нь сайжраад тэр байгууллага амжилттай явж байгаа 150 одоо Монголын шилдэг 150 аж ахуйн нэг гэж бодъё. Тэгвэл тэр байгууллагад борлуулалтын стратеги зөв тодорхойлдог, тэрнтэйгээ уялдуулаад бүтээгдэхүүн хөгжүүлэлтээ маш оновчтойгоор оновчилж чаддаг. Хэрэглэгчийн харилцаагаа их сайн сахиулж чаддаг. Эргээгээд шинэ бүтээгдэхүүн гаргах эсвэл одоо хэрэглэгчийн харилцаагаа сахиулж авч явахад шаардлагатай хөрөнгө оруулалтын
дэмжлэгүүдээ үзүүлж чаддаг гэдэг. Ингээд эн чинь тэр тогтолцоо бий болсны үр дүнгууд л achievement буюу амжилт гэдэг юмар л ирж байгаа байхгүй. Тэгэхээр удирдлагын тогтолцоо гэдэг бол цоош нэрч яригдаад байгаа юм бол биш. Тий. Альва бизнесийг хийнэ гэдэг бол ямар нэгэн удирдлагын тогтолцоог л хэрэгжүүлж эхлэхээс л хэлж байгаа. Тий. Яг энтэй зэрэгцүүлээд нөгөө талаас нь хэлэх зүйл бол юу вэ гэхээр удирдлагын тогтолцоо ямар нэгэн удирдлагын тогтолцоо шаардлагатай байгаад хахад тэрийг хэрэгжүүлээгүй байгууллага байдаг. За. Асуудал энэ баг. Жишээ нь за мэдээж нэр усын дурдахгүй тийм ээ. Маш мэрэгжлийн одоо нарийн үйлчлэгээ явуулдаг нэг байгууллага байна л да. Зүгээр санаанд орж байгаа нэг байгууллагыг л хэлчихье гэж бодож байна. За тэднийх бол удирдлага буюу үүсгэн байгуулагч нь өөрөө мэрэгжлийн хүн. Ямар нэгэн зүйлээр маш мэрэгжлийн ажилдаг ийм инженер хүн. За тэгээд хувийн бизнесээ эхлүүлсэн байна. Нэлээд олон жил болсон байна. 10 гаруй жил. За тэр нь бол одоо ингээд гэр бүлийн бизнес болсон байна. Овоо эдэн ажилтнтай болсон байна. За бүтээгдэхүүн үйлчлэгээ өөрөө мэрэгжлийн учраас дажгүй сайн явдаг. Борлуулалт ч муу биш. Зах зээл дээрээ бас нэртэй төртэй компанийнхаа тоонд орж явдаг. Гэвч энэ байгууллагад энэ амжилтуудын хажуугаар саар зүйлүүд буюу удирдлагын тогтолцоо шаардлагатай байхад тэрийг хэрэгжүүлээгүйгээс болоод саар зүйлүүд аль хэдийн тулгараад эхэлсэн байж байгаа. Жишээлбэл хүний нөөцийн асуудал. Хүний нөөцийн хомсдолд орсон, эргэж хурдантай, хүмүүсээ хөгжүүлдэггүй, сэтгэл ханамжийг анхаардаггүй. Одоо ажилтан гэдгийг бол одоо маш хэрэгтэй нөөц гэдэг дээр ямар ч менежмент хэрэгжүүлээгүй. За энэ одоо үйл ажиллагаанаас болоод хүний нөөцийн систем бол огт бүрдээгүй ийм байдалтай байх жишээ нь. Дээрээс нь хэрэглэгчийн үйлчлэгээ. Хэдийгээр борлуулалт нь муу биш. Ер нь бол жилээс жилд салбараасаа хамаарат одоо салбарын өсөлттэй холбоотойгоор өсөлттэй явж байгаа боловч дахин тэднийхээс үйлчлэгээ авж байгаа хэрэглэгчийн тоо бол дандаа буурж явж байгаа. Жилээс жилд. Гэх мэт. Тэгэхээр энэ юг хэлээд байна гэхлээр менежментийн систем гэдэг зүйл чинь байгууллагын амжилтанд одоо дөрөв бид нар нөгөө ярилцлага эхлэхэд ихсэн шүү дээ. Аливаа байгууллага бол өөрийн зорилготой явж байгаа. Тэр зорилгот нь үйлчлэхийн төлөө энэ хүн төрөлхтний гэдэг юм уу одоо энэ капиталист ертөнцийн гэдэг юм уу түүхэнд бий болсон сайн практикуудыг базаж байгаа л дундаас нэг юм гаргаж ирэл санал болгож байгаа л юм шүү дээ. Тэгэхээр тэрийг бид нэр авахгүй болохоор бид нар алдаад байгаа байхгүй юу байгууллагууд. Тэгэл зөвхөн орж байгаа борлуулалтаараа өөрийгөө хараад ингээд хэдэн жил явхад л тэр байгууллага бол нэлээд хүнд байдалд орсон байж байгаа. Яг ийм байгууллага бол маш олон. Тухайн салбар дээр одоо бид манайхан дунд ч гэсэн байж л байдаг. Манай клиентуудын дунд зах зээлийн боломжоор юм уу эсвэл тухайн зах зээл нь эзлэгдээгүй байх үед нэг боломж олж хараад тэн дээрээ бизнес бий болгоод 10-аад жил амжилттай яваад яг тэгээд байж хат нь одоо 2-3 өрсөлдөгч нар гарч ирээл 2-3 жилийн дотор зах зээл юу ч байхгүй болтлоо алдчих. Алдсан компаниуд тэр байдаг. Тэр юу вэ? Менежментийн тогтолцоог л авч хэрэгжүүлээгүй явдал. За тэгээ энэс цаашаа зүгээр залгуулад ярихад бол өмнө бидний ярьжсэн нэг процессууд чинь системийг бий болгож байгаа шүү дээ. Тэгэхээр тодорхой зорилгод үйлчлэх процессууд тэр процессууд нэгдээд бий болох удирдлагын тогтолцоог бий болгохгүй бол байгууллага алдна. Хүн өөрийнхөө ажиллаад эхэлнэ. Тий, өөрийнхөө ажиллаад олдохгүй болоод нэг үгээр хэлвэл. Тий. Ийм л болно. Тэгэхээр нөгөө бизнес гэдэг чинь бол өөрөө маш олон удирдлагын тогтолцооны бүрдэл байхгүй. Нэг бол биш. 10 ч биш. Тэрнээс илүү олон удирдлагын тогтолцооны нийт бүрдсэн юмыг л бид нар бизнес гэж хэлж байгаа байхгүй. Тэгэхээр түрүүнийхээ хэлсэн зүйлийг ахаад автахад би юун дээр удирдлагын тогтолцоо хэрэгжүүлэх хэрэгтэй байна. Энэ удирдлагын тогтолцоогоор ямар зорилгод хүрэх гэж байна гэдгээ маш оновчтой зөв тодорхойлоод тэгээд тэн дээр аль нэг удирдлагын тогтолцоог авч хэрэгжүүлэх хэрэгтэй. Бидний ярьж байгаа сэдэв бол удирдлагын тогтолцоонд стандарт нэвтрүүлэх гэдэг чиглэл учраас одоо мэдээж стандарт руугаа хоёулаа холбож илүү ярьж байгаа л да түрүү. За тэгэнгүүт одоо стандарт гэнгүүт хүмүүс
хүмүүс жижигтэй миний бодлоор залуу ихэнх айгу дүрм журм гэж ойлгоод идэх те. Өөрийнхоороо ингээд сайхан тавтай тухтай чөлөөтэй ажиллах гэхээр нэг л их дүрм журм ярьсан. Тэгээ стандарт ярьсан. Түүндээ заавал ажиллах гад ингээд байна гэд зүтгэх тохиолдлоос гардаг бах. Зөвхөн одоо залуу үеч биш зарим одоо бизнесийн удирдлагууд ч бас стандарт гэдгийг буруугаар ойлгож иж магадгүй. Яг ийм стандарт гэдгийг ингээд дүрм журмыг хилээд байна уу? Эсвэл тийм. За стандарт гэдэг бол зүгээр томьёол тодорхойлолтын хувьд бол аливаа нэгэн юмны байж болох хамгийн бага хэрэг хэмжээг л хэлж байгаа шүү дээ. Хамгийн бага хэрэг хэмжээг л стандарт гэж байгаа. Тэгэхээр түрүүний та бидний аваад яриадээс нөгөө олон улсын стандартуудын хувьд тухайн чиглэлд нь засаглалын хувьд байж болох хамгийн бага шаардлага лимитүүдийг л тогтоож өгч байгаа. Мэдээллийн аюулгүй байдлаа хангахыг хүсэж байна уу? Тийм. За тэгвэл дор хаяж ийм юмнуудыг хийж чаа. Хэрэглэгчийн үйлчлэгээ сайжруулахыг хүсэж байна уу? Тийм. Тэгвэл дор хаяж эдгээр процессуудыг ажилуулад нэг иймэрхүү засаглах үе хийж чаа. Тэгээ би менежмент гэдэг үгийн засаглах үе гэж яриад байгаа юм шиг. Чанараа удирдахыг хүсэж байна уу? Тийм. За тэгвэл дор хаяж ийм засаглах үеийн тогтолцоог бий болгоцгоо гэдэг ийм л зүйлүүд. Нэгэнтээ стандарт юм бол тэрнээс дордуулвал ямар хэрэг байх вэ, тийм ээ? Тэгэхээр одоо юу гэдгийг стандартыг дүрм журм гэж ойлгох явдал бол бас нэг тал нь мөн л дөө. Яагаад тэгэхээр стандарт чи өөрөө тодорхой зүйлүүдийн тэр байж болох хамгийн бага төвшингийн тогтоож өгж байгаа шүү дээ. Тэрнээс доошоо орвол жишээлбэл одоо манайх хэрэглэгчээс ирдэг гомдол саналаа одоо ангилж үзээд за одоо ийм гомдол санал, ийм гурван төрлийн гомдол санал байна. За хамгийн одоо энэ богино хугацаатай ийм гомдол саналыг бол өдөртөн шийддэг байя. Тэгээ энэ өдөртөн шийддэг байхын тулд ийм процесстэй байя. Гэвэл тэр өдөртөн гэдэг чинь өөрөө стандарт болчихж байгаа байхгүй. Жишээлбэл одоо та бүхэн тус хэрэгтэй боллоо, ус захиаллаа нэг компанид. Тэгвэл тэр компани маань захиалга авснаасаа 2 цагийн дотор хүргээд ирдэг байвал айгүй хэрэгтэй шүү дээ. Тэгэхгүй тэгээд өнөөдөр захиалчингууд одоо хизээ чи маргааш нөгөөдөр ирвэл би тэрний хэрэг байхгүй. Одоо түргэн хоолмолч бүгд л тийм биз дээ. Тэгэхээр стандарт бол тодорхой хэмжээнд захиран тушаах агуулгыг бол агуулна. Байхаас өөр арга байхгүй. Тэгжээж л стандартын тухай ойлголт яригдана. Харин стандартыг зүгээр буруу ташаа ойлгоод одоо өөрөөр хэлбэл саяны гомдол саналыг өдөртөн шийдвэрлэнэ гэдгээс өөрөөр энэ бол тэр гомдол саналтай холбоотой процесс тавигдах стандарт. Одоо юу гэдгийг өөрөөр ойлгоод хитрхи их дүрм журм тэгээд тэрийгэ одоо шахсан тэргээрээ одоо ингээд бүтээмжийг одоо хүчингүй болгосон ч юм уу эсвэл бууруулсан хүчгүйдүүлсэн хэлбэрлүү ороод ивэл энэ өөрөө бас асуудал. Энийг бол бид нөгөө бүтээмж талаас нь харах хэрэгтэй. Тийм. Тэгэхээр одоо бидний ажилладаг стандартуудын гоё тал нь юу вэ гэхлээр хүнийг тэгж бүтээмжгүйдүүлэх ямар ч нөхцөл байхгүй. Өөрөөр хэлбэл тийм ерөнхий байхгүй юу? Тийм. Миний мэдж байгаагаар, миний харж байгаагаар хүмүүсийг тэгж хүчингүй болгох, бүтээмжийг нь унгах стандартлаа байхгүй. Тийм. Хэрвээ тэр ямар нэгэн байдлаар жишээлбэл одоо хоёлаа жишээ авъя тийм ээ. За захиалгын ажилтан захиалга авснаас хойш 5 минутын дотор үйлдвэрлэл рүү мэдээлдэг байна. Тэгвэл тэр захиалгын ажилтан ямар хэцүү юм бэ? Намайг 5 минутын дотор мэдээлгээд авах юм. Би 5-аар л мэдээлмээр байна штэ. Гижээвэл энэ бол эрхчлөө биш байхгүй юу? Тийм. Ажлын байранд ирэх буюу тухайн компани тогтоож өгсөн одоо тэр дүрм журмыг бол стандартыг баримтлахаас л өөр арга байхгүй. Ийм зүйл дээр дүрм журм эрхчлөө хайж байгаа бол энэ бол ажилтны алдаа. Тэ. Одоо тэнгуү за өөрийнхөө нэг өөртөө тохирох стандартаа сонгочлоо тий. Тэнгуү тэр стандартын зарим хэсгийг нь өөрийнхөө компани үйл ажиллагаанд тохируулаад өөрчилж болох уу? Тэр нөгөө юунаас хамаардаг юм. Өөрөөр хэлбэл ямар шаардлага байна гэдгээс хамаарна. Нэгэнт л стандарт учраас тэрнээс давуулаад өөрийн байгууллагад одоо чангаруулан гэж ярьдаг шүү дээ. Бид нар бол чангаруулан гэж ярьдаг аахгүй. Чангаруулан хэрэглэх нь бол нээлттэй шүү дээ. Багасгах нь тэгвэл стандарт биш болчих шүү дээ. Тий? За. Тэгэхээр чангаруулвал илүү сайн л үст тий. Илүү сайн л үст тий. Одоо жишээлбэл хэрэглэгчийн үйлчлэгээнд
буюу хэрэглэгчийн гомдол саналын менежментэд тавигддаг стандарт байдаг гэдэг түрүү ярьсан тийм. Тэрүүн дээр жишээлбэл тэр бол зөвхөн процессын стандарт байхгүй юу? Жишээлбэл ийм шаардлага байдаг. Хэрэглэгчээс одоо ирсэн гомдол саналыг одоо ангилалт хийх ёстой. Төрлөөр нь ангилна гэдэг. Ангилал хийх ёстой. Ангилын ялгах процесс байх ёстой л гэж байгаа байхгүй юу? Дараа нь ангилын ялгалсан бол үүнийг юунд хамаарахын гэдгээ хамаатуулаад хуваарлаад тэгээд эргэж шийдвэрлээд өөрөөр хэлбэл заавал одоо хаагаад шийдвэрлээд тэр нь одоо арга зам нь юу ч байж болно шүү дээ. Шинэ бүтээгдэхүүн оруулж өгч болно, гомдол саналыг барагдуулж болно, хилцэл хийж болно, тэр нь бол хамаахгүй. Эргээгээд хэрэглэгчтэй тэр хэрхэн хаач шийдвэрлсэн тухайга мэдэгдээд хаах тухай ийм процессыг шаардж байгаа байхгүй юу? Процессын алхмуудыг нь. Түүнээс биш ангилнаа, тав ангилнаа гэж байхгүй. Эсвэл ийм арга замыг хэрэглэнэ. Шийдвэрлэнэ гингүүтээ 2 цагийн дотор шийдвэрлэл эсвэл 20 хоногийн дотор шийдвэрлэл гэдэг нь байхгүй. Процесс хэрэглэгчд мэдээлнэ гингүүтээ хэрэглэгчд тэр дорн мэдээл эсвэл өнжөөд мэдээл эсвэл хэрэглэгчд утсаар мэдээл, имэйлээр мэдээл эсвэл танах руу ямар гомдол санал гаргасан тэр сувгаар нь мэдээл гэдэг юм байхгүй. Тэр чинь байгууллага өөртөө тохируулж хийн шүү дээ. Тэ? Процессыг л одоо тодорхойлж тодорхойлдог. Тэрийг яаж хийх вэ өөрсдөө? Байгууллага өөрөө хийнэ. А, Б гэж хоёр байгууллага байхад нэг нь дэд бүтц аягүй сайтай утас одоо юу гэдэг юмнууд нь аягүй сайн байвал тэр байгууллага илүү өөртөө чангаруулж тохируулж хийн шүү дээ, тэ. Тэгэхээр бидний ажилдаг стандартуудын хувьд бол яг саяны миний ярьсан шиг процессын алхмууд, процессын шат дамжлагууд, процессын уялдаануудыг л тогтоосон стандарт байдаг учраас нэг талаас нөгөө талаас байгууллагуудын чадвах потенциал одоо байгаа процессуудын онцлог нь янз бүр байдаг учраас бид нар тэрийг тухайн байгууллагад үндсэн авчрах үйц байдлаар тухайн байгууллагад ямар ч хэл байсан илүү өмнөхөөсөө дээрдсэн байх үйц байдлаар санал болгож тэгтээ стандартад шаардсан хамгийн бага шаардлагуудыг хангах хэмжээнд эсвэл түүнээс давуулан гарах буюу илүү чангаруулсан хэлбэрээр хэрэгжүүлэхэд л зөвлөхүүдийн ур чадвар зорилго оршоод байгаа. За би хувьдаа маш сайн ойлгож одоо шууд гараад бараг өөртөө тохирсон стандартыг сонгомоор болчлоо. Сонсож байгаа хүмүүс маань яаж байгаа юм бол хэрвээ начиг ийм одоо байдалд орсон бол тий одоо яг хаанаас тэр стандартуудаа олох вэ? Би одоо яаж стандартаа олох вэ? Зөвлөхийн компани дээр очиж асуудлаа яриад яах юм уу? Би нэг юу хэлчихв. Биднэрт бүх үед байнга тусалж идэг нэг боломж байдаг шүү дээ. Google гэдэг. Тий. Тэгэхээр Google-ээс хайгаад өөрийнхөө одоо асуудлыг бичээд хайх нь шүү дээ, тий. Тэгээ ямар стандарт байх вэ гэдэг. Одоо бол хүмүүс Google-ыг маш сайн хэрэглэдэг болсон. Тэгэхээр одоо Монгол дээр ч гэдэг юм англи хэл дээр бичээд гол үгнүүдээрээ түлхүүр үгнүүдээрээ хайлт хийгээд үзэхэд гараад ирэх боломжтой тий. Нэгдүгээрт хоёрдугаарт бол мэдээж тухайн чиглэлийг илүү хариуцж ярьдаг мэргэжлийн байгууллагуудад хандах нь бол зөв. Мэргэжлийн байгууллагад хандсанаар шууд та төлбөр төлөхгүй шүү дээ. Энэ бол мэргэжлийн байгууллагуудын хувьд бол өөрсдийнхөө бүтээгдэхүүн үйлчилгээнийг сурталчлах, хүмүүст мэдээлэл олгох хүрээнд ихэнх мэргэжлийн байгууллага бол үн төлбөргүй гэдэг юм уу мэдээлэл үргийг бол хэрэгжүүлэл явдаг. Бидний хувьд ч гэсэн байгууллагуудад хүнд мэдээлэл энэ үйлчлэгээ бол байнгын бөгөөд нээлттэй үн төлбөргүй хэлбэрээр явагддаг. За тэгээ 3 дахь алхам бол аль нэг мэргэжлийн үнийг олсон бол зөв хүнээ олсон гэж үзэж байгаа бол холбоо харилцаа тогтоогоод тэгээд одоо цаг юм гаргаад ажилд ортоо. Тий, ингээл явах нь зөвлөдөө. Одоо би бас дутуу асууж иж магадгүй яг бизнесээ удирдаад яг энэ асуудал өөртөө тулгарсан байгаа бизнесийн байгууллагын удирдлагууд Отгонбат зөвлөхөөс маань бас хангалттай асуулт асуух боломж нээгдсэн байгаа. Тэр нь юу гэхээр 4 сарын 7-нд манай бизнесийн нэг цуврал вебинар сургалтын маань одоо сурагч багшаар Отгонбат зөвлөх маань яг энэ сэдвээр илүү дэлгэрэнгүй жишээнээр тулгуурлаж ярьж өгөх бах тий. Тий, 4 сарын 7-нд бид нар энэ сэдвээ үргэлжлүүлээд вебинар хийхээр төлөвлөд байж байгаа. Тэгээ өмнө бас бид нар процесс дээр яг энэ дагуу хийсэн. Тэгэхээр хүмүүс бол хандаад тэгээд яг real time гэж ярьдаг те шууд бодит байдлаар асуултаа асуугаад ийм амьд харилцаа үүсгээд явагддагаараа вебинар бол их онцлогтой юм билээ. Тий. Асуултанд нь шууд хариулаад ингээд хүмүүс нь бол за хэр олон хүн оролцохын гэдгээс хамаарад ихэвчлэн шууд мессеж хэлбэрээр асуултаа чатаар асуугаад. Тэгээ вебинар хийж байгаа
хүний хувьд бол асуултуудыг гүйлгэж хараад одоо олон хүнд хамааралтай байх, эсвэл их сонирхолтой байх асуултууд ингээ хариулт өгөөд явах болцоотой байдаг юм байна. Тэр утгаараа оролцогч нар маань бол шууд оролцоод өөрийнхөө асуултыг асуугаад хариулт аваад за мөн бусад оролцогч нарын сонирхолтой асуултанд бас хариулт аваад ингээд их хүртээмжтэй мэдээллийг бас нэлээд сайн өгдөг арга зам юм байна лээ. Харин дээрээс нь айгүй өөрийнхөө шууд байгаа газараас холбогдчихдог болохоор 5 дахьтай. Нөгөө танхимын сургалт чинь заавалчгүй нэг хувц өмсөл гарах болно да. Тэр вебинар бол та 0-той байсан ч холбогдчихно. Орондоо хэвччихсэн ч холбогдчихно. Замын бүгдрэд байсан ч холбогдчихно. Хоолоо хийж байх үедээ ч холбогдчих. Тэгээ 4 сарын 7-нд орой 19 цагаас 19 цагаас болох байгаа шүү. Тэгээд саяны бит хоёрын ярьсан дээрс өшөө нэмж асуух, ойлгоогүй зүйл байвал 4 сарын 7-нд болох вебинараар эргээд олзъя. За тэгээд оролцогч нартаа бас энэ подкаст сонсож байгаа оролцогч нартаа бас талархаад сүүлд нь нэгэнтийн сэдвийн бас хүрээлэл нь удирдлагын тогтолцоонд стандарт нэвтрүүлэх гэдэг ийм агуулгатай учраас удирдлагын тогтолцооны олон төлөвүүд стандартууд байгаа. Бид нар л стандарт гэдэг ярьдаг болохоос биш зарим тохиолдолд бол эдгээрийн заримыг чинь шууд одоо сайн дадал хвшлүүдч гэж ярьж байгаа шүү дээ. Best practices гээл ингээл ярьж байгаа тийм. Зарим нь бол зарим газруудад бол tool гээл ярьдаг, framework буюу арга зүй гээл ярьдаг. Тийм. Тэгэхээр бид бизнесийн гэдэг бол их олон удирдлагын тогтолцоог судалж түүнийгээ зөв оновчтой байдлаар өөрсдөө тохируулан нэвтрүүлж авч явах тухайн асуудал юм байгаа шүү. Удирдлагын тогтолцоог авч явахгүй бол өөрөөр хэлбэл биднэрт 10 удирдлагын тогтолцоо шаардлагатай байхад бид нар 2-оор нь яваад байвал эзээ нэгэн өдөр бид нар хан мөргөнөө. Энэ бол зайлшгүй. Энэ бол тодорхой. Тий, эсвэл нурж унана, эсвэл ялагдана. Тий. Тэгэхээр энийг л манай бизнес эрхлэгч нар аягүй сайн ойлгох хэрэгтэй. Тэгээ энэ сэдвийн гол зорилго маань бас тэр байсан. За стандартыг нэвтрүүлэх ажлыг бол бид нэр 3 үе шаттайгаар авч үзлээ шүү дээ. Эхлээд бол нэвтрүүлэх зорилгоо тодорхойлох. За хоёрдугаарт нь бол яг нэвтрүүлэлтийн ажлыг зохион байгуулах. Нөгөө төсөл гаргах, цаг хугацаа гаргах, оролцох энэ төр. За гуравдугаарх нь нэгэнт нэвтрүүлээд болсон бол дараа нь тасралтгүй сайжруулж үр ашгийг нь байгууллагад тохируулж авч явах гэсэн юм. Энэ хамгийн хэцүү юм. Энэ хамгийн хэцүү юм тий. Тэгээ удирдлагын тогтолцооны нэгэнт тогтолцоо гэдэг агуулга чинь өөрөө дотроо сайжруулалт гэдэг үгийг, агуулгыг, зорилгыг багтааж явдаг юм бол энэ өөрөө тасралтгүй юу бишээ, салгашгүй шинжтэй юм шүү. За ийм л гол мессежүүдийг өгье гэж зорилоо доо. За тэгээ подкастт маань подкаст болон одоо вебинарт маань оролцож байгаа хүмүүс захиралтай маш баярлалаа. За та бүхэнд баярлалаа. Амжилт хүсье. За баярлалаа. Дижитал эрхний бизнес эрхлэгч энтерпренерүүдэд зориулсан БизнесМН подкаст.